Дараагийн мэдээлэл 2023 онд нийслэлээс сэлб сэргэлт төслийг дуусгах үүргийг өгсөн. Уг төслийн хүрээнд сэлб дунд хоолны үерийн хамгаалтын барилга байгууламжийн угсралтад нийслэлийн төсвөөс 20 тэрбум төгрөгийг төсөөлжээ. Харин явган үний гүүр тогтчлтын ажилд нийслэлийн төсвөөс энэ онд 220 сая төгрөгийг зарцуулахар баталсан байна. Гэвч бороо орох үед хийсэн тогтчлтын ажил нь усанд урсах эрсдэл үүсэж байна. За сэлб сэргэлт төслийн ажлын хүрээнд үерийн хамгаалтын барилга байгууламжийн ажилд нийт 20 гаруй тэрбум төгрөгийг одоо нийслэлд төсвөлсөн. Гэвч одоо барилга байгууламжийн ажил дуусгаа хахад буюу 6 сарын 25-нд орсон борооны улмаас бол сэлб гол үерлэж одоо үерийн усыг сармөгжүүлэх зорилготой чулуунууд бол одоо сэлб гол руу яг төрөө орсон байдалтай байгаамаа. Надд бол маш тийм буруу одоо зохисгүй хөрөнгө оруулалт байгаа. Зүгээр энэ хийх ёстой юу гэвэл хийх ёстой тийм үү? Яаж хийх ёстой гэдэг нь арай ондоо шийдлэр хийгдсэн байх ёстой болов уу гэж миний хувьд бол бодож байгаа. Энэ хамгийн эцсийн байдлаараа хамгаалалт үүсгэх гэж байгаа болохоос хэн нэгэн компаниг одоо хэн нэгэн хүний үйл ажиллагаа хийсэн болж харагдах гэдэг гол нь огтосоо биш шүү дээ. Яг нь энд ингээ харж байгаагийн хувьд одоо саяны 3 өдөр жоохон шиврээ орсон бороонд бол ерөнхийдөө бол зам бүтээн байгуулалт нь ерөн үер бол орж ирэхээр байсан шүү дээ. Одоо энэс илүү хүчтэй бороонд бол ер нь бол дискул ах гэж харж байгаа. Тэр голдоор тарьсан бас нэг авчраа суулгасан нэг хайлас мод байгаа даа шүү дээ. Тэр мөрөөл нь дискул харагдаад байна шүү дээ. Тэгээ одоо ингээл хизээний зүйлж маш удаан хийж шүү дээ. Одоо ингээ харахаар чинь хитгэе нэг 10 хүрэх хүмүүс дандаа ажиллаад наадан боллоо. Аль дээрээс эхэлсэн хүртлээ одоо хүртэл ингээ дуусаагүй наадмын бараг дуусч амжих юмгүй те. Тэгэхээр чи одоо яхаал ингээ нэг 10 хүрэх хүн ингээл ажиллаж л үйдэг жишээ юм. Ажлаа чанаргүй хийсэн бах нэгдүгээрт, хоёрдугаарт зарцуулагдсан төсвийн зарцуулагдах газраас арга хүн болов уу гэж бодож байна. Уг төслийн ажил гүйцэтгэгч Бэлгүү Монгол компани өгч байгаа мэдээллээр зургийн дагуу тогтжуулж дуусгаснаар иргэд амарч суух нөхцөлийг хангасан байгаар төлөвлөлтийг хийсэн гэлээ. За сэлб голын иргэд дагуу 4.5 м хүртэлх төмөр бетон хийцтэй далан хийж байгаа учраас үерээс айлтгүй гэлээ. Мөн өнгөрсөн оны 7 дугаар сарын үерээр сэлб голын усны төвшин хэмжилтээр секундэд 45 шм ус өнгөрүүлсэн. Харин ойрын жилүүдэд үүнтэй харьцуулахад 5-аас 7 дахин их үерийн ус орж ирэх магадлалтай гэсэн мэдээллийг бидэнд өглөө. Зарим геодез ус барилга байгууламжийн газраас үерийн ус сармөгжүүлэх чулуу гол руу төрж орох нь хэвийн үзэгдэл гэх тайлбарыг өгч байна. Аль болох ингээ буцаад сэргээх боломжтой байгалийнхын өөрийнх нь өнгө аясаар одоо зүлэгжүүлж ногооруулах дээрээс нь хүч чулуу болон одоо энэ байгалийн чулуугаар нь энэ голтрол тохируулга дотроо тогтчлтын ажлыг бол хийж гүйцэтгэж ийм одоо тогтчлтын ажлыг бол хийсэн гэж зургийн байгууллага бол бидэнд бол тайлбарлаж байгаа. Ер нь бол ингээ үер болсон үед бол тухайн одоо голтрлоос хайлж орсох нь бол хэвийн үзэгдлээ л гэж хэлж байгаа. Сэлб голын үерийн асуудлыг сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд ярьж байна. Хоёр хотын даргын нүр үүссэн энэ төсөл хизээ иргэдийн аюулгүй байдлыг бүрэн хангасан зохицолбор болохыг таашгүй. За өнгөрсөн 7 хоногийн 3 хоногийн шиврээ борооноор 20 сайхан шарыг минь хоёрхан хулганы идчихлээ гэж үү гэдэг шиг 220 сая төгрөгийн төсөвтэй үерийн усыг сармөгжүүлэх чулуун далан голын усанд түрэгдэн эвдэрч байна. За гэвч албаныхан энэ бол байх асуудал гэх нь төрийн мөнгө уйлдаггүй нэг жишээ болж байна.